хүмүүс ингэ боломжийг хүлээгээл хэрэгтэй. За нэг боломж гой боломж ирвэл тэрийг нь ашиглан даа. Тийм байхгүй. Боломж гэдэг чинь чи өөрөө тэр боломжийг үүсгэх шээх тоххой. Жишээ нь одоо сургуульд явъя да гэл бодож шít те. Тэнгүүтээ англи хэл сурахгүй гэж яасан бол тэр. Англи хэлээ сурчаад оноот олчих юм бол харин дараа нь тэр боломж чи чамд ирэх. Тэгэхээр ерөөсөө л сайн суу, шаргуу одоо ажил, шаргуу хөдөлмөр л тэгжээч л амжилттай төрөх байх та. Би төсөл төр одоо Европын холбооны Кибер аюулгүй байдлын төсөл төр 3 жилийн төсөл төр шалгаж ирсэн. 15 оюутны нэг болж, судлаач оюутны нэг болж ирсэн. Италийн үндэсний судалгааны төвд судлаачаар Европын төсөл аюулгүй байдлын төсөл төр ажиллаж байгаа. Би одоо ер нь багтаа хөдөөссөн. Тэгэл хөдөө л тэгэл мал дээр хурдан морь зэрэг нь тиймэр хөссөн. Тийм байсан ч гэсэн ер нь хүн өөрөө хичээх юм бол те ер нь ямар нэгэн байдлаар амжилтанд хүрэх чадна. Би анх их сургуульд орохдоо л компьютер авч ирсэн. Тэгэл ёстой нөгөө одоо мэдэхгүй хүн чинь тэгэнгүүтээ тэгэл ёстой аль болох нөгөө тэг гүцэх гээл үдсээр байгаа л тэгэл ер нь компьютер дэвтэ болсон да. Би ч одоо анх башаар ажиллахын дэх тийм гоё сайхныг ер нь мэддэг байсан. Тэгэл хамгийн анх нөгөө одоо оюутнууд миний юм заасан оюутан ямар нэг амжилт гаргаад ч юм уу те ямар нэг сурчаад яг дараа нь үнэн сэтгэлээс ингэж башаа танд баярлаа. Ингээд таны ачаар гэсэн одоо таны ачаар ингэ ийм амжилт төрлөө таны заасан юм ингэж хэрэгжүүллээ баярлаа гэх юм. Тэгээл ерөөсөө тэр чинь ингээл тэр бүтэн өдөр чингөө ерөөсөө оо ингээл ажилт хийсэн шүү дээ. Манай нэг шав амар гоё түүх. Тэр надад бүр амар одоо тийм мотивац бас өгчээсэн. Нэг оюутан ерөөхдөө олимпиад бэлжсэн чинь жоох муу нөгөө хэдээсээ бүр хамгийн баг муу. Тэгээд нэг хүүхд тасгаар болцсон гэсэн юм би шалгалтахгүй. Тэгээд угсаа цаа нөгөө хүүхд нь хасагдах байхтай гэж утсан мэсэн чинь өөр нэг хүүхд тэр олимпиадын одоо тэр шалгалтын дээр ирэв байхгүй. Тэнгүүд нь би нөгөө хүүхдтэй нөгөө муу хүүхдтэй олимпиадын багт оруулаад тэгсэн жоох явжсэн нөгөө муу хүүхд чинь над дээр ирэнгүүтээ. Багшаа хойлоо уулцъя. Би олимпиадын багаас гарлаа. Яаж юм гэсэн чинь наваг ерөөсөө муу гэд манай багийн хэдэр ер нь бүгд тэгж яриад буруу нэ сонгоцсон гэдэг. Би гарлаа. Тэгэхээр н маяглаа тий чи угаасаа чадан би жаахан сонс. Тэгэл одоо болоо сайн бэлдээ сайн уур. Тэгвэл багшаа надаа ангийн төлхөр өгч. Би шүүн болгон анги тохомжээ. Тэгэхээр н ангийн төлхөр өгч. Тэгээ нөгөө чинь хийж яваал. Оваагайгуу сайжир чин тагсан чакаалын үд ирээд багшаа би боллоо. Тэгээ яасан гэсэн чи. Манай өвөө эмээ хоёр хойл өнгөрчлөө. Ерөөсөө би боллоо. Тэгэхээр н би өөр за өвөө эмээ чи чамаг одоо дэрэс тарч байгаа. Тэгэхээр чи ерөөсөө өвөө эмээдээ батлах чамаг одоо олимпиад улсын олимпиад орж байгаа тийм өвчтөж бодож байгаа юм чинь бодлогод ингээд өнгөрсөн юм чинь чамаг одоо ингээд амжилт гаргана гэж мэдчихсэн байж та. Одоо чи батал. Тэгээ нөгөө чи утсаар ороод олимпиад очоод 3 дугаар ирсэн. Аа за. Багаара. Тэгсэн нөгөө чин багшаа би танд амлалт өгье. Ямар ч одоо удахгүй нөгөө нэг олон улсын олимпиад нөгөө Монголоо төлөөлж явах хүүхдүүд сонгох тэмцээн дээр би төрүүлээд тэгээд Монголоо төлөөлж Катар Азийн тэмцээнд явна гэх. Тэгэхээр би заачлаа чамаг гэд. Тэгсэн нөгөө чи сарын дараа нөгөө тэгэнтэй төрүүлээд. Үу за. Тэг мөнхөт бат хоёр гээд нэг хоёр өгтөг. Монголоо тэгтээ Монголоо төрүүлээд. Тэгээ бид гур анх удаа Монголоо төлөж Бээжинд орчонготой 3 дахь удаа анх удаа бүр шагналт баримт авч ирсэн. Монголоо төлөж. За за ямар лаг юм бэ? За баяр үргээ. Тэгээд тэр үед нэг яг тэр нөгөө нэг шагнал аваад одоо ингээд байр зарлаж байгаа шүү дээ. Байр зарлахын өмнөх нь сүүлийн 5 бодлого дээр айгүй хангалт үүсэлээ. За. Тэгээ гурлаа ингээл юу гэсэн нөгөө дөнгөө үлэх гэл нөгөө их чинь бүр ингээл шаналцсан доош хаалцсан. Би ч тэгэл за ямар нэг юм болж магадгүй гэж санагтаад. Тэгээ ингээл камера барьцсан тэгсэн чинь ингээл 3 дугаараас эхлээл зарлсан чинь Монгол хэл зарлалтыг. Тэгээ тэгсэн чинь нөгөө их чинь босоо л уулаа. Тэгэл ер нь тэр түүхээс харахад ер нь хүн муу гэж болно тий. Тэг ямар нэгэн байдлаар ч өөрөө муу гэж бодож ич болно. Гэтэ хичээх юм болвол чи амжилтанд хүрнэ. Тэгэхээр одоо ингээд дөнгөж одоо ингээд яахаа мэдэхгүй байгаа ч юм уу те. Эсвэл ингээд юу хийхээ тодорхой биш байгаа тийм хүмүүсд л бол аль болох ингээд эсвэл бодож байгаа юм хийгээд эхлэх нь зөв. Ерөөсөө л эхэл. Хүмүүс яагаад ер нь одоо юм хийж эхэлдэггүй вэ гэхээр эхэлчихэд ингээд байжсна шууд ингээд энэ одоо ингээд амжилтгүй болчих яах вэ? Амжилтгүй бол тэр л үстэй чи ахаа л өгслүүлээд өөр юм эсвэл ахаад өөр юм хийгээл эсвэл тэрийг амжилттай болох дахиад оролдож шүү дээ. Яг л чи амжилтгүй болж байгаа нэг аргыг одоо мэдээл авчлаа шүү дээ. Тэгвэл ахаад өөр аргаар үзье. Тэгэл болдож шүү дээ. Одоо чи нэг амар гоё тэтгэлэг гараад ирсэн чинь за энэ тэтгэлэг арай л минийх биш вэ. Тэгэл шууд хоошоос уучих.
материал өг. Тэгэл тэнцгүүл бол тэр л үз. Тэнцүүл тэнцэл үз, тэнцгүүл тэр л үз. Тэгэл болоо шүү. Одоо чи миний ирсэн юм дээр тэтгэлэг бол Европ дээртэй амар өндөр тэтгэлэг байхгүй юу? Шалгуур өндөртэй. Тэгээд би аач гэсэн энэ дөрөвтө бодож ирсэн байхгүй юу? За хин ч арайч миний идэш байна гэд тэгсэн маа надад юу хэрэгтэй. Зүгээр өрчхөө. Тэгээд би тэнцчээд тэр хөдлөхөөр Франц Унгарын тэтгэлэг бас авсан байсан. Тэнгүүтээ Франц Унгар явахаар болцсон байж байгаа. Энэ тэнцэсний хариу гарангуут нь бүс хамдраад за яах вэ? Ер нь гарах хэрэгтэй. Би 14-нд нэг Австралид бас нэг 3 орчим сар ажиллаар явсан байхгүй юу? Тэгж байхдаа би бас амар хэмээ ойлгочихсон. Би хэлээс уустай мэн хүмүүс ингэж амьдрэх тийм бай. Ингэж амьдрах ёстой мэн. Ер нь л ингэх ёстой байх гэдэг амар хэмнүүд ойлгочихсон. Тэгээ буцаж ирэнгүүтээ би ер нь хэл мэлээ айгүй одоо бүр шамдаж сайжруулах. Тэгээд тийм хэмнүүд явчихсан. А тэгэхээр гадаашаа гарах бодлого байгаа хүмүүсд бол ер нь л гарах хэрэгтэй. Гараад гадаад ер нь амьдрал ямар байна? Бид нар яаж амьдарч байна? Ялгааг нь мэдээд гэтээ буцах. Бид нар өөрсдөө одоо оролцохгүй бол тэр усыг хөвжүүлэх хөөрхөн байхгүй шүү дээ. Бид нар өөрсдөө л одоо оролцоод ингээ гай бие оролцоод тэхгүй тэгээд одоо яг их их одоо хүмүүс ингээ сонсоод байхад Монгол гоё болчих очно гэж яриад байгаа юм л таа. Тийм юм бол байхгүй. Монгол гоё болчиход очно гэсэн юм байхгүй. Бид нар өөрсдөө Монголыг гоё болгох хэрэгтэй хүмүүс нэг нь л гэж ер нь бодож байгаа болохоор л Монголд очно. Яа тэгэхээр тэд ч одоо миний гэр бүл аав ээж дүүнэр байна. Тэгэхээр тийм шүү дээ. Тийм. Тэдрийг би одоо нааша авчрах юм уу гэдэг яах вэ? Тэгэхээр тэдрийг нааша авчрахгүйгээр өөрөө хараа очиод тос олвол хамаагүй дээр болох гэж бодож байна шүү дээ. Тэгээд хин л ингээд гадаадт ингээд нэг гадаадараа дуудаулаад тэгээд гадаад тэгээд амьдрал тэгээд нутгаа санаал байгаад байгаа хэрэгтэй. Байж болох бүх юмнуудыг сурж аваад тэгээд бүтцээ л гэж бодож байгаа шүү дээ. Монголд ерөнхийдөө одоо IT за тэгээд дээрээс нь мэдээллийн одоо аюулгүй байдал сүлжээний аюулгүй байдал ер нь аймаг хөгжиж байгаа. Ер нь залуучуудын хувьд ч одоо жишээ нь одоо ёсцоо хакер тэмцээд тэгээд одоо залуучуудыг мотивацч болох тийм тэмцээнүүд их явагдаж байгаа. Тэгээд залуучууд их сонирхож байгаа. Тэгээд энэ ерөнхийдөө хөгжиж байгаа. Монгол ч гэсэн ажиллах одоо компаниуд нь аймаг өргөн одоо сонголттой болж эхэлж байгаа. Жишээ нь хэрэг одоо компаниуд одоо өөрсдөө аюулгүй байдлын албауд байгуулж байна. Том том группууд өөрсдөө гэсэн аюулгүй байдлын албаудыг байгуулж байна. Багуудыг байгуулж байна. Тэгээд Монголд бол ерөнхийдөө ажиллах боломжтой. Сайн бацхан өрхмөндөд үзэгчтэй онлайн зөвлөмж нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Итали улсад байгаа Ган баярыгаа өгтөө авъя. За сайн бацхан уу. За тэгээд энэ хөө нэвтрүүлгийг үзэж байгаа бүх монголчуудаа өдрийн мэнд, хорийн мэнд, өглөөний мэндийг хүргэе. Италийн Пиза гээд нөө дали цамхагтай хотод ерөнхийдөө бол ажиллаж байгаа судлаач байгаа. Гэхдээ Италийн нөө хойд байдаг Тренто гээд хотод их сургуульд нь сурч байгаа. Тэгэхээр ер нь бол Пизад ажиллаад Трентод хаяа сургуультай ирдэг гэсэн үг. Тэгээд Пизад болохоор нөө Италийн үндэсний судалгааны төвд судлаачаар нэг Европын төсөл, аюулгүй байдлын төсөл дээр ажиллаж байгаа. Итали руу яваад одоо хэр удаж байгаа вэ? Жил асуулж байна. За, Итали руу ягмаа шуумаар анх явсан бэ? Италид 16 онд нэг ер нь 16 оны намар ирсэн. А тэгээд эхтээ болохоор анх эхтээ би төсөл төр одоо Европын холбооны Кипр аюулгүй байдлын төсөл төр 3 жилийн төсөл төр шалгаж ирсэн. 15 оюутны нэг болж, судлаач оюутны нэг болж ирсэн. Тэгээ одоогор л нэг грек, украйн гэдэг л тийм хүмүүстэй цуг хийсэн байгаа. Тэгээ тэрнийхээ шугамар ер нь тэр 15 оюут нь тэгээд Европын 4 улсад хуваагдал. А миний сонгосон сэдв болохоор судалгаа болохоор Италид байсан. Тийм учраас тэгээ Италид Пиза хотод Италийн нөө үндэсний судалгааны төвд судлаач ирсэн.
Тэгээд сая өнгөрдөг жилээс өнгөрдөг намраас доктортой мөн хэлсэн. Гэхдээ нөө Трентогийн их сургуульд PISA-д хэлж болох байсан ч гэсэн нөө Трентогийн их сургууль IT-гаар ер нь Италид номер 1. Тэгээд дээрэс нь энд байгаа профессортой хамтарч ажиллаж байсан. Тэгээд нөгөө профессор маань ер нь бол манай сургуульд хэлсчээгээд тэгээд ирсэн чинь жоохон хол. Тэгээд дээрэс нь нөгөө давхар давхар юм хийгээд болохоор жоохон ядалттай л явах. Тэгээд судалгаагаа хийгээл тэгэл энд бас судалгаагаа хийгээл давхар давхар юм хийгээд болох гэж байгаа. Ноц биш бол судалгаа хийж байгаа зүйлээ хадлаар нэг жоохон танилцуулж болох. Жишээлбэл би нөгөө судалгаа гэхлээр ингээ юу ч яг юу юм бол гэлээ. Сонирм байна уу? Мэдээж ноц лах л да. Гэхдээ жоохон ярьж болох болно юм. Ер нь нэг одоо Европын холбоо ер нь одоо нэг 2020 онд Европын холбооны Кибер айлгуудыг гэсэн нэг амар том төсөл зарласан байхгүй юу? Тэр төслийн хүрээнд одоо Кибер айлгуудыг сайжруулах тийм төслүүд зарласан. Тэгээд тэг их хэсэг төслүүд тэр төслийн нэг нь болохоор одоо бидний авсан байгаа төсөл одоо хийж байгаа төсөл. А тэг миний сэтгэл болохоор ер нь кибер датал гэж байдаг. Тэг кибер датал нь Америк тэг Европ эдгээрт айгүй асар хурцтай хөгжиж байгаа. А тэгэд энгийн дата шиг одоо ерөнхийдөө таны захин мэдээллийн чинь захин төхөөрөмжүүдийн чинь датана л гэсэн. А гэхдээ энэ нь болохоор дээрээс нь айгүй их тийм эрсдэлтэй. Айгүй тийм шийдэгдэх асуудлууд ихтэй байгаа. Тэгээд миний хийж байгаа судалгаа болохоор тэр шийдэг асуудлууд төр нь одоо эрдэм шинжилгээний талаас нь ер нь бол оролцож одоо ажиллаж байгаа. Тэгээд дээрэс нь кибер төр датагийн эрсдлийн үнэлгээг одоо хийх тиймэрхүү юмнууд л одоо хийгээд судалгаа хийлээ. Судлаач болох гол үзэж байна да. Аха. Хамтдаа тийг яг адилхан энэ салбар дээр хідэн хүн яг хамтдаа энэ судалгаан дээр нь ажиллаж байгаа бай. Энэ судалгаан дээр одоо надаас гадна 14 хүн гадаад хүмүүс байгаа. Тэгээд бас нэг 3 4 нэг одоо удирдах явж байгаа төслийг удирдах явж байгаа 3 4 профессорууд байгаа. Тэгээд нэг Монгол уу? Ганцаараа Монгол. Яг адилхан энэ салбараар чинь Италид өөр бас оюутнууд эсвэл Монгол залуучууд ажиллаж байгаа ч юм тийм байдгүй. Яг надтай адилхан ийм одоо энэ төсөл ерөнхийдөө одоо Mercury гэдэг fellowship одоо юу гэж болохгүй scholarship гэсэн би бол тэгээд тийм Mercury scholarship тэ надаас гадна нэг найз мань байгаа. Тэр ихтэй сэтгэн өөр судалгааны чиглэл нь өөр. Тэгээ надаас өмнө ирсэн одоо энэ тренд доктор төйтэй. Тэгээд тэр найз маань бас надаа энэ одоо ийм аюулгүй ийм төсөл зарлагчжээ, чи материалаа өгөөд үзэхгүй юу гэд надаа анх зөвлөж исэн. Тэгээд найзтай бас баярлж явдаг. Аа ямар мондөг юм бэ? Би бүр сонссон чи энэ талын салбарыг сайн юу ч мэдэхгүй шүү дээ. Бид нар шиг хүмүүсээс илүү маш их одоо юу шаарддаг юм блээ шүү дээ. Ухаан шаардах юм байлээ шүү дээ. Танаа энэ салбар чи. Тэгэхээр 10 жилдээ хаан төгссөн бэ? За ерөнхийдөө 10 жилээ 10 дугаар анги хүртэл Төмөр замын 73 дугаар сургууль гэж байдаг шээ. Тэнд сурч агаад 11 дугаар ангиа болохоор ирээдүйн зөвсөлбөр төгссөн. Аа тэгээд 2008 онд төгсөөд тэнгуүтэй 8 онд Монгол Сэр сургуульд хуучин мэдээллийн технологийн сургууль гэж эмтээс гэж байсан. Тэрэнд сүлжээний инженер хэлсэж орж ирсэн. Тэгээд 12 онд сургуулаа төгсөөд тэгээд сургуультаа ерөнхийдөө багшаар мууштай багшаар үлдээд тэгэл нааш ирсэнтэй 16 онд. 10 жил байхасаа яг чиний салбарын мэрэгчлээ байхын тулд математиктаа сайн байх хэрэгтэй. За өөр хой хүнээс яг юу шаардтай юм бол? Би болохоор яг нь маттай ерөнхийдөө гайвуусан юм жоодгоо. Тэгээд ер нь одоо ингээд иймэрхүү салбарт орж ирж байгаа хүмүүс 10 жилээс одоо мэдээлэл зүү, тэгээд мэдээлэл зүй олимпиад эдгээрт айгүй ороод ирсэн, компьютерт айгүй одоо компьютерт ер нь хацаас сурцсан тийм хүмүүс орж ирсэн юм байна лээ. Би анх их сургуульд орохдоо л компьютер авч ирсэн. Тэгэл ээ нөгөө одоо мэдхгүй хүн чинь тэгэнгүүтээ тэгэл ээ аль болох нөгөө тийг гүйцэх гээл үдсээр байгаа л тэгэл ер нь компьютер дэвтэ болсон да. Тэгэхээр ер нь 10 жилээсээ л ер нь жоо хичээж байгаа л иймэрхүү чиглэлийн дэвтэ болчихвол их сургуульд орооч гэсэн сурахад хари хэлбэр болох. Тэгээд хамгийн гол нь сонирхолтой л хэрэгтэй. Өөрөө судалгааны ажил 19 онд дуусан. Тэгээд би сая нэг өнгөрдөг намар PhD дээр хэлсэн болохоор доктор маань 20 онд дуусан. Тэгэхээр нэг 20 оны намар 12 сард л бүх юм дуусгах болох гэж үнсэл найдаал. Ер нь энэ салбарын хүмүүс хэвчлэн зөөрө мэдчихэж штэ. Ер нь дандаа гадаадын орнууд хамаг Монгол залуучууд яг энэ салбарын хүмүүс ингээд хуваагдаж гарцсан мэдэх те. Тэгэхээр одоо яг
Чи өөр хам мэрэгчлэрээ одоо энэ салбартай хацаагаад Монголд ажиллах гэхэлэр ажиллах боломж нь хэрэгтэй юм бол? А Монголд ерөнхийдөө одоо IT за тэгээ дээрэс нь энэ мэдээллийн одоо аюулгүй байдал, сүлжээний аюулгүй байдал ер нь аюул хөгжиж байгаа. Ер нь залуучуудын хувьд ч одоо жишээ нь одоо ярцуд хакер тэмцээд тэгээл одоо залуучуудыг мотивацч болох тийм тэмцээнүүд их явагдаж байгаа. Тэгээ залуучууд их сонирхож байгаа. Тэгээд энэ ерөнхийдөө хөгжиж байгаа. Монголч гэсэн ажиллах одоо юу нэ Амьсдүүд нь аюул өргөн одоо сонголттой болж эхэлж байгаа. Жишээ нь одоо компаниуд одоо өөрсдөө аюулгүй байдлын албауд байгуулж байна. Том том группууд өөрсдөө гэсэн аюулгүй байдлын албаудыг байгуулж байна. Багуудыг байгуулж байна. Тэгэхээр Монголд бол ерөнхийдөө ажиллах боломжтой. Миний хувьд бол Моста ерөнхийдөө буцаад очих тийм Мостал үргэлжлэх бодолтой. Багшлах бодолтой байгаа юу? Тий. Би сурсан бүх юм аа өчнөө олон залуучуудад бас заах болцоо үсэх нэ. За Италид тах ажил юм. Италид одоо сурж байгаа юм байна. Сурж байгаа сургуулийнхаа талаар жоохон ярих уу? Сургууль нь ямар байна? Дээрээс нь PhD-гээр Италид сурахаас Италийн онцлог нь ямар вэ? Чи өөрөө Монгол улсын их сургуульд байсан оюутан, өөрөө багшилж исэн. Одоо Италийн сургуулийн нэг онцлогийг нь. Италид одоо миний сурч байгаа сургууль болохоор энэ IT-гаар ер нь одоо IoT International том сургууль. А тэгээд тэр учир тэр шугам одоо төвөнтэйгээ уялдуулад ерөнхийдөө англи хэл дээр хичээлүүд үз хичээлүүд нэг за тэгээд гадаад оюутнууд маш ихтэй. Аа тэгээд ер нь Европт ирснээс хойш нэг анзаарсан юм болохоор одоо Аз сургалт одоо Европ сургалтын ер нь Аз оюутнууд бол амар их суудаг, амар их суун. Тэгэнгүүт Европт болохоор Европ оюутнууд тийм их суудаггүй. Яг ер нь бол Аз оюутнууд тэр Европ оюутнуудыг ингээд бүр давхууц хэмжээгээр суудаг юм идэг. Тэгсэн мөртлөө урд үнд ерөөхдөө адилхан байгаад байдаг. Аа. Тэг. Тэгээд даваа анх ирэхэд нөгөө манай профессор надад шууд хэлсэн хэвгүй. За ингээд ийм байна. Ер нь бол би чамд ингээд ерөөхдөө жоохон тайлбар хэлж өгье. Аа чи бол ингээд бүр амар тэгж суух хэрэггүй. Одоо тэгж өөрийгөө зовхорхгүй чи энэ тэгээд ер нь бол амьдрах хэвчээ бас хажигварна. Аа. Гэдэг ч жоохгүй. Тэснэ ялгаа нь болохоор Европ профессор одоо Европ удирдахчнаар ерөөхдөө хаша чиглүүлэх үү тэр хүүхдийн одоо тэр оюутыг ер нь юунд хөрөх үү гэдэг төлөвлөлтсөн ер нь аюу тийм тодорхой байдаг. Аазад болохоор ерөнхийдөө тэр хойноос нь явдаг болохоор профессоруд нь ч гэсэн бас ерөнхийдөө хойноос нь явдаг болохоор ингээд давхар бөөнөр ингээд амар суух хэрэгтэй болдог. Тэгээд дээрэс нь бас жоохон соёл нь арай жоохон өөр болохоор тийм тийм шиг л. Тэгээд хаяа одоо энэ дээрээ суун 30 нь орой морой жоохон суун 30 нөө Европ оюутнууд ч 6 гаруй гараа байдаг. Тэгэл тэнгүүтээ гав харахгүй юм. Ачаа суулаг юм гээч ингээл ингээл тэгэл яваалаа шүү дээ. Тэгтээл энэ трендод ирсэн одоо энэ сургууль дээр сууж явахт орой ингээл дандаа Аз оюутнууд л орой сургуулиас гарч идэг хэрэгсэн. Өмнө нь сургуульд Монгол оюутан байсан гинөө? А энэ сургуульд бол Монгол оюутнууд байсан. Одоо Мушас солилцоогоор 2-3 багш нар ирж ирсэн. Одоо энэ сурж байгаа манай найз байгаа. Сая бас мастерт хүүхдээ хэлсэн. Тэгээд ер нь дандаа IT-гаар ерөнхийдөө хэрэгтэй ирж ирсэн л. Тэгээд Монгол хүнийг үнэлэх үнэлэмж нь хэр вэ? Монголчуудыг нэг дүгнждэг шүү дээ. Дагаа дээр нь аа Монгол хүмүүс нэг геймерхүү юм байна гэд. Ямар сайн. Энэ сургуульд бол тэгээд энэ сургуульд бол Монгол хүнийг үнэлэх үнэлэмж бол нэлээд өндөр шүү. Өмнөх ирсэн багш нар маань, өмнөх ирсэн хүмүүс маань аюу өндөр үнэлэмжтэй болцсон. Жишээ нь хэд одоо энэ сурч байгаа одоо би түүний ярьжсэн найз бол өөрөө амар сайн байгаа болохоор профессортойгоо яриад өөрийнхөө доор одоо ингээд монголоос хүмүүсийг шууд авчирч байгаа. Ингээд шууд хөгжүүлэгчээр шууд профессортойгоо яриад монголоос хүн авна гээл. Тэгэл шууд монголоос одоо хөгжүүлэгчид дээр авчираад ер нь айгүй монголчуудын хүндлэх үнэлэмж бол айгүй сайтай байгаа. Ямар мундаг юм бэ? Тэгэл тэрийг алдчихгүй юм шиг л үргэлжлүүлээ л ер нь тэр үнэлэмжийг бууруулахгүй байх хэрэгтэй. Я маань нэвтрүүлэгт орж байгаа хүмүүс болгоноос нэг юм асуулт өгөх байхгүй. Нэвтрүүлгийн уламжлалт асуулт өгдөө. Тэр асуулт нь болохоор бид нараа одоо нөө их орондоо байж чадахгүй байгаа ч гэсэн хүний нутагт мэдээл их орно бол байнг санаа зовоол санаа тавьж байгаа. Гэхдээ яг чиний бодлоор бид нар юу хийвэл яавал их орондоо хөгжил төвшлөлтний хувь нэмэр оруулж чадах юм болоо хүний нутгаас. Аа хүний нутгаас одоо миний олимпиад билжсэн хүүхдүүд болохоор надтай бараг ахтууш болцсон. Одоо миний зүүн дэгшэл тэгэл надаас ямаа софт нь тэрдрийг ингээд аягүй гоё тайлбарж өгөөч юм те. Тэгээ холоос гэхдээ ерөнхийдөө жоохон удирдах ер нь холоос юм хийх хувь нэмэр оруулах жоохон хэцүү юм байлээ. Тэгэхээр ер нь болж өгөөд ер нь гар бие оролцох хэрэгтэй юм л очгол хэрэгтэй. Очгол хэрэгтэй.
гэж ойлгосон. Тий. Аль болох байж болох бүх юмнуудыг сурч аваад тэгээд бүтцээ л гэж бодож байгаа шүү. Аа, маань нэвтрүүлгийг аягүйх гадаадын орнд сурч байгаа, ажиллаад, амьдраад утцсан хүмүүс их үздэг. Тэгээд би бас чамайг Монголоос ирээд жил гарan болж байгаа юм бол бас Монголд очиод олон залуучууд гадаадын сургууль хийлээ төгсч очиод ажиллахад ажлын байр, амьдрал боломж нь хэрэгтэй юм бол чи тэр талаар яг бодит үнэн хэлээч. Тэгээ очиод чи буцаад одоо 90 жил болж байна. Өршлөлөө сурч дусчаад буцаад Монгол руугаа явнаа гэсэн бол баталтай ингээ бат байгаа юм байна шүү дээ. Чамтай ярьсан шүү тэр мэдрэгдчихээ. Яг тэрэн шиг юу чамайг тэр их оронд ингээд ажилуулж амьдрахад хүрэгжийн тэрүнийг яахгүй тайлбарлаад өгч юм бол магадгүй гадаадад сургуулаа төгсөөд ажиллаад удцсан ч юм уу эсвэл их орондоо очих гээд эргэлзээд байгаа тийм хүмүүс юм бас эргэлзээг тайлж магадгүй гэж найдаж байна. Аа тэгэл миний хувьд бол угсаа нэг багаас одоо аав байж маань тийм өсгцэн ч юм уу те хүмүүжлээс хамаарад одоо амьдрах орчин ер нь соёл гэдэг юм одоо амар их нөлөөлдөг. Тэгэхээр одоо монголчуудын одоо нэг өөрсдийнх нь нэг одоо тогтсон соёл ч юм уу одоо амьдрах арга барил тэр нь бол надад амар таалагддаг. Тийм болохоор ер нь одоо жишээ нь би одоо энэ дэрснээс хойш ингээл хаяад ингээл байна гэж төс төгтөө зүудэлдэг юм уу те. Тэгэл тийм болохоор ерөөсөө би Монголтой л очив. За тэгээд бас нэг нь болохоор угаасаа хэцүү л байгаа л та. Угаасаа одоо тэнд чинь Монголд бол амьдрал хэцүү. Тэгээд ажил олдох цалин байл ингээл одоо жишээ нь өндөр мөрөжлтэй одоо өндөр цалин авч байгаа Монголд очингууд гинт ингээд оч шууд цалин шууд оч шаа насгүй шв. Тэнгүүт чинь хүмүүс шокнд ер нь бол ихэнхтэй ордог. Тэгвэл ер нь тэгэл тиймэрхүү юм дээр бол өөрөө л ерөөсөө одоо гар бие оролцох хэрэгтэй гэдгийг л аим бодох хэрэгтэй. Хин ч одоо чамд одоо бид нар өөрсдөө одоо оролцохгүй бол тэр усыг хөвжүүлэх хөөрхөн байхгүй шүү дээ. Бид нар өөрсдөө л одоо оролцоод ингээ гар бие оролцоод тэрхүү тэгээд одоо яг их одоо хүмүүс ингээ сонсоод байхад Монгол гоё болчих учна гэж яриад байгаа юм л таа. Тийм юм бол байхгүй. Монгол гоё болчод очих гэсэн юм багхгүй. Бид нар өөрсдөө Монголыг гоё болгох хэрэгтэй хүмүүсийн нэг нь л гэж ер нь бодож байгаа болохоор л Монголд очих нь. Яа тэгэхээр тэд ч одоо миний гэр бүл аав ээж дүү нар байна. Тэгэхээр тий. Тэдрийг би одоо нааша авчрах юм уу одоо яах вэ? Тэгэхээр тэдрийг нааша авчрахгүйгээр өөрөө хараа очиод тос олвол хамаагүй дээр болох гэж бодоод байна. Тэгээ сурсан сурсан мэдрэгчлэр очиж салбар салбартаа өөрсдөө тэр хүсэлтэйгээ өөрчлөлтүүдийг хэлүүлвэл тий. Ер нь тэгэл өөрөө өөртөө чаддаг юм их хийх аюу сай тултлан хийхэд л ер нь тэгэл хөрчгөл авах. Хамгийн гол нь тэгээд монголчуудын хувьд яг нэг тийм боловсролын системд нь жоохон өөрчлөлт гарчвал ер ихтэй цөөхөн хүн амтай чинь дорхоноо тархаа тий. Ер нь хөрчгөл бол гайгүй гэж бодоод байдаг шүү дээ. За тэгвэл бас нэг өөр нэг асуулт байна. За гадаад байгаа сургууль хийлээ төгссөн одоо хүмүүс буцсахын дээр гэж ярьж байна тий. Тэгтэл дотор нь байгаа хүмүүс, Монгол дотроо байгаа хүмүүс гадагшаа гарах маш их хүсэлтэй гэдэг юм байна. Би төхөн юун дээрээсээ өөрсдийнхөө пэйжэн дээр судалгаа явууллаа. 1000 гаруй хүмүүс оролцсон судалгаа. Тэрэн дээрээс 70% нь Монгол улсаас гадагшаа гармаар байна ямар нэгэн байдлаар. 30% нь Монгол улс руугаа буцаад очимоор байна гэсэн гадаадд байгаа хүмүүсийн судалгааны юу гэсэн багхгүй дүгнэлт. Жишээлбэл одоо чи яг юу гэж хэлэх вэ? Чи их орноосоо гараад 1 жил сургуульд нь сурлаа. Одоо ингээд орчны ялгаагийн юмнуудыг харцсан. Одоо гарах гад бүр ингээд шуурж байгаа тэр хүмүүс дунд яг юу гэж зөвлөмөр байна? Юу н гарах хэрэгтэй. Би 14 онд нэг Австралид бас нэг 3 орчим сар ажиллаж явсан байхгүй юу? Тэгж байхдаа би бас амар хэмиг ойлгочихсон. Би хэлээс уустай мэн хүмүүс ингэж амьдэрдэг тийм бай. Ингэж амьдрах хэвтэй мэн. Ер нь л ингэх хэвтэй байна гэдэг амар их юмнууд ойлгож ирсэн. Тэгээ буцаж ирэнгүүтээ би ер нь хэл мэлээ айгүй одоо бүр шамдаж сайжруулах. Тэгээд тийм их юмнууд явж. А тэгэхээр гадаасаа гарах бодлоготой байгаа хүмүүсд бол ер нь л гарах хэрэгтэй. Гараад гадаад ер нь амьдрал ямар байна? Бид нар яаж амьдарч байна? Ялгааг нь мэдээд гэтээ буцах хэрэгтэй. Сурсад гадаадаас яг тийм сураад аялаад тэгээд үчиг юм дээр үсээ сурах юм дээр сурчлаа шүү дээ. Одоо буцлээ. Тэгэл буцчихад л ер нь болчиход байгаа юм талтай. Хэрвээ ингээд буцахт нь Монгол улсаас өөртөө гаднаас ирж байгаа оюутнуудаа бүр хүлээж аваад ингээд бүгдийг нь бүртгээд ажил мэжлэлтэнд ингээд оруулаад бүр нэг цаанаасаа нэг засгаас нь ингээд нэг тийм бодлого байсан бол магадгүй энэ олон гадаадад мэдлэгтэй болсон залуучууд цуглараах байсан болоо гэж бас бодоод байдیں۔ Заримдаа нэг гомдол юм шиг алагтай юм шиг. Тэр нэг Казахстан ч нэр нэг тиймэрхүү юм хийсэн шүү дээ.
тийм хөдөлгөөс шүү дээ. Ерөнхийдөө чинь ер нь бол гадаад бүх одоо казах хүмүүсээ дуудсан шүү дээ. Тэгээд ингээд бүгд ингээд одоо ажлын байр ингээд бүх болцоог нь хангах гэдэг л одоо Казахстан яаж ин аймаг хөгжиж шүү дээ. Өндөр хөгжилтэй орнуудын тоор одоо ингээд ер нь төхөж явж шүү дээ. Манайх ч гэсэн ер нь улс төрөөс бас ер нь аль аль талтаа хувь хүн гэсэн буцах гэж одоо ер нь тийм үл хэвчээ. Дээрээс нь нөгөө талаас улс төр нь одоо улс нь тийм болцоо хангаж өгч байгаа хөөх. Гэх юм бол одоо улс төр тухайн улс нь ингээд болцоо хангах гэх юм бол буцаад хүмүүс нь бол дуртай очиж. Тэгээд хин л ингээд гадаадд ингээд нэг гадаадаар дуудулаад тэгээд гадаад тэгээд амьдрал тэгээд нутгаа санаал байгаад байгаа хөөх. За одоо энэ хоёлаа зөндөө юуны талаар ярьлаа. Одоо миний асуух гэдэг юм танаа гэрүүлийн талаар жоохон сонирхож болох уу? Яг айхын талаар тийм хэлсэн тэгээ дүүтэй гэсэн тий. Гэрүүлээ танилцуулаад ярьвал. Ам бол зургуула. Аав ээж гурван дүүгийн хамт байдаг. Тэгээд хоёр эхтэй дүү тэгээд хамгийн бага нь охин дүүтэй болсон. Охин дүү бол одоо тэгэл гэрийн ерөөсөө ганц боосон. Тэгээ одоо би санаж байгаа юм хамгийн ганц хайртай ганц хүн бол тэгэл охин дүүгээ санчтаад тэгснээр сайш. Тэгээд хоёр эрэгтэй дүү маань болохоор нэг нь яг надаас нэгэр дүү одоо Суданд инхээр сахиулахаар чиргийн албаар Суданд байгаа. Тийм тэгэл хөрх амт одоо А болсон жилийн өмнө. Аа за. Тэгээ одоо охиноо санаал бас тэнд нэг гасар сайн л байгаа хта. Тэгээ хоёр дахь эрэгтэй дүү нь одоо төгсөж байгаа. Монгол сэр сургалт төгсөж байгаа. Тэгээ иймэрхүү. Манай аав ээжээр хоёулаа төмөр зөнд ажилладаг. Зүгээр л ингээ нэг дараахан ажилч юм ус битээ. Одоо энэ төрлөөр дамжуулаад одоо энэ залуу ер нь одоо ингээд төгсөж байгаа, сургууль сурч байгаа тийм. Ингээ одоо өөрсдөө мөрөөдлийг тодорхойлж байгаа, зорилгоо тодорхойлж байгаа тийм хүмүүст ер нь жохон ч гэсэн ингээд дэм өгчий гэж бодсон юм. Анх ер нь би ч одоо сургуульд орцсон байж байгаа үедээ багш олох гэж юу гэсэн бодож байгаа бохгүй юм. Юусе угаасаа би багш олохгүй тийм хүн амтнд юм зааж чадахгүй байх гэж бодод. Тэгээ сургууль төгссөний дараа сургуулаас одоо багшлах гэм санал авчаад аав ээж хэлэхээр угсаал аав ээжээс асуусан чинь аав ээж угсаа оо багш багш угсаа багш болсон дэргэл тэгээ багш болов уу тэгээ хүмүүст ингээ хүүхдүүд ингээ юм заах гал эхэндээ ч тэгээл нөө одоо 10 барил олж ирэхгүй тэгээл сандраал тэгээ тэнгуү чинь хүнд юм заах гэдэг чинь ерөнхийдөө зааж авах явцдаа өөрөө бас амар их ойлгодог өөрөө их юм сурт юм байлаа тэгээл тэндээс ер нь их ойлгосон хүүхдүүд ингээд тэмцээн уралдаанд билж явах. Тэр нь эдрийг ингээд жоохон чиглүүлээд ингээд хүмүүсийг жоохон дэм өчгөл цаашаа өөрсдөө явчихдээ юм байна гэж ойлгосоохгүй юм. Тэгэхээр одоо ингээд дөнгөж одоо ингээд яахаа мэдэхгүй байгаа ч юм уу те. Эсвэл ингээд юу хийхээ тодорхой биш байгаа тийм хүүхдүүд л бол аль болох ингээд эсвэл бодож байгаа юм хийгээд эхлэх нь зөв. Ерөөсөө л эхэл. Хүмүүс яагаад ер нь юм хийж эхэлдэггүй вэ гэхээр нөө одоо би ингээд эхэлчихээд тийж байгаа ингээд фейлчил яах вэ те. Би эхэлчихээд ингээд байж байгаа шууд ингээд ин нот ингээд амжилтгүй болчих яах вэ? Амжилтгүй бол тэр л үстэй чи ахаал өгсгөлөл өөр юм эсвэл ахаад өөр юм хийгээл эсвэл тэрийг амжилттай бол ахаад оролдож штэ. Яагаад гэвэл чи амжилтгүй болж байгаа нэг аргыг одоо мэдээл авчлаа штэ. Тэгвэл ахаад өөр аргаар үүсэв. Тэгэл болдог штэ. Юусе тэр нөгөө нэг Jack Ma гэжтэй одоо Alibaba-гийн хэрэгч тэр болохоор хэлсэн штэ. Юу ямар нэгэн тийм алдаа гарахаас битгий. Юусе алдаа юусе хийгээл 25 оноос хүртэл бол чи ингээл алтай юу гэж хий. Аль болох их алтай. Тэг чи цаашаа явна. Алтай их гүгүү цаашаа явахгүй шүү. Тэгэхээр ерөөсөө ямар нэг юм хийгээл эхэлчих гэж л ер нь миний зорилго бол ер нь яг хүмүүс нэг жохооч гэсэн тийм өрчөл тий. Би тийм аамир тийм лаг бол тийм өгч чадахгүй болох л тий. Гэхдээ тэг юм бол чи амжилтанд хүрэн тэгээд чи яг би өөрөө чичгэн түүхээр би одоо ер нь багтаа хөдөөссөн. Тэгэл хөдөө ингээл тэгэл мал дээр жоох багтаа гэж хонь мөндөнд яваад тэгэл хурдан морь зурнаал тимир хөссөн. Тэгээд манай аав ээжийн хоёр чинь тийм боловсралтай хүмүүс биш. Тэгэл тийм байсан ч гэсэн ер нь бол хүн өөрөө хичээх юм бол тэ ер нь ямар нэгэн байдлаар амжилтанд хүрэх чаднаа. Хамгийн гол нь мэдээч юм золиос хэрэгтэй, сайн суух хэрэгтэй. Тэгжиж л амжилт нүдэхгүйгээр одоо миний нэг хамгийн дуртай хэлэх үг ерөөхдөө the opportunity that if the opportunity doesn't knock the door, beat the door гэж аахгүй. Тэгэхээр хүмүүс ингэ боломжийг хүлээгээл хэрэгтэй. За, боломж гой боломж ирвэл
тэрийг ашиглан даа. Тийм байхгүй. Боломж өгч чинь чи өөрөө тэр боломжийг үүсгэх шүү дээ. Жишээ нь одоо сургуульд явъя да гэж бодож шít те. Тэнгүүтээ англи хэл сурахгүй гэж яасан хөлтэй байна. Англи хэлээ сурчаад оноот олчих юм бол харин дараа нь тэр боломж чинь чамд ирэх. Тэгэхээр ерөөсөө л сайн суу, сайн одоо юмд ингээд юм шаргуу одоо ажил шаргуу хөдөлмөрлөлт тэгжээч л амжилттай төрөх бах та. Зоригтой нэг алхмуудыг хийгээд тэрнийг дагаад дараа дараагийн хийх юмнууд нь гарч ирээд дараа дараагийн шатнууд нь ингээд нэг арай ойрхон болох юм тий. Тэгээ нүү ихэвчлэн анзаараад тахлаар ярайлаа, ярайлаа, зоригтой хөдөлж чадахгүй тэгээд хөдөлсөн хэдийгээ ярайл байгаад идэг тий. Яг нь. Тэсээ тэгээд бас жоохон аим хам шиг юм. Одоо гэлэг аймаг боломж гараад ирлээ шүү дээ. Тэнгүүт нүү манайхан юм. За энэ бол би арай л энэ чадахгүй байна. Арай болохгүй байна. Энийг бол арай л болохгүй байна. За энийг үлч. Дараа нь арай нэг одоо өөрийнхөө хэмжээний ч юм уу. Өөрийгөө мэдхгүй, өөрийгөө юу хийж чадахаа мэдхгүй гэж яаж тэр их чиг барахгүй гэдгийг мэдээд байгаа юм. Гэтэл чи аягүй чухал. Сонирм байхгүй. Ерөөсөл чамд алдах юм байхгүй. Тэрэнд одоо жишээ нэг амар гоё тэтгэлэг гараад гисэн чинь. За энэ тэтгэлэг арай л минийх биш вэ. Гэтэл шууд хоошоос очиж. Материал өг. Тэгэл тэнцэхгүй бол тэр л үздэг. Тэнцвэл тэнцэл үз, тэнцэхгүй бол тэр л үз. Тэгэл болоо ш. Тэгэхэд одоо жишээ миний ирсэн юм дээр тэтгэлэг бол Европ дээртэй амар өндөр тэтгэлэг байхгүй юу? Шалгуур өндөртэй. Тэгээд би анх ч гэсэн энд өрхтөө бодож ирсэн байхгүй юу? За энэ ч арай ч миний идэш байна гэд тэгсэн маараа нэг юу хэрэгтэй. Зүгээр өрчхөө. Тэгээд би тэнцчихэд тэр үедлээхээр Франц Унгарын тэтгэлэг бас авсан байсан. Тэнгүүтээ Франц руу бүр явхаар болцсон байж байгаа. Энэ тэнцэсний хариу гарангуут нь бүс сандраад за яах вэ гэхэл. Тэгээд анх ирчингүүтээ энд ирчээд юм ач ер нь бол ингээм амар хэцүү хэцүүнүүд өгөөл тэгээд нөгөөд бол ихний 3 сар болжтой баг л нойр мойр тэгээд нойргүй дээрэс нь гэрээ санаал тэгээд ер нь л нэлээ хэцүү байсан. Тэгээд тэнгүүч ер нь хүн чинь ингээл хийх тусмаа ингээл сайжраа сайжраал. Тэгээд миний ер нь бол гол зарчим бол өөрийгөө ер нь өөртөө харьцуулдаг. Өөрөө өөртөө одоо ингээл харьцуулж яваад одоо жишээ нь би түрүү жил одоо яг үдээд хийж чадахгүй. Өдөрт бол би одоо жишээ нэг репорт хийж, эсвэл нэг юм scientific paper хийж чадахтай бүр гачиг юм бичдэг усхгүй юм. Тэгээ одоо болгонгод өөрийн харьцуулгууд арай жоох агцсан тий. Тэгээ өөрийн ингээ агчаагаар харах юм бол одоо би энэ төвч төрсөн юм чи дараа нь ингээ ийм төвч төрчихө тий. Тэгэх юм бол ингээ өөрөө өөртөө ингээ харьцуул явуудах юм бол тэрнээс урам авд. Тэгэхгүй хүмүүс болохоор тэр хүн тэгсэн байгаа юм чин би тийм хүн шиг болъё. Эсвэл тийм хүн шиг болчихвол тий. Тэгээд бол хүн болох өөр юм чинь бол чи заавал тийм байх алгүй байхгүй. Хамгийн гол нь чи өөрөө өөртөө л ингээд нэг чивэл зөв бах гэж би бодоод байт. Яст яг зөв би өөр санаа чамтайс тест амар санал нийлж байна. Нөгөө нэг л хэвэндээ ингээд дараа жил нь нөгөөтгөндөө байж л ах юм бол тэгэл хэвста хэцүүхтэй тий. Юуг л байж ах юм бол өсөлтгүй л ер нь өсөлтгүй амьдрын гэхээр аяа утгагүй тий. Жил жилээр та мэрэгчлэрээ ч биш ингээд тал талын юм дээр ингээд хүн өсөж явах хэвээр байх тий. Ер нь юм юм хийж үзчих хэвчээ ер нь юм юм хийж үзчихээж оролцчихээж тий. Тэгжиж л хүн тэндээс кайф авна шүү дээ. Гэхдээ ингээл нэгэн хэв ингээ урсаад байвал утгагүй. Нэгэн хэв урсаад байвал тэгээл тэрэндээ бүр ингээд орчд юм шиг байгаа. Тэгээ шаарэгдэн гэдэг шүү дээ. Манайх. За гамбери яраг сонсоод байсан чинь гам баяр бол нилээ маш их хөдөлмөрлсөн баха. Гэрэн сасан чинь тэр тэтгэлэг тэнцэхгүй хаа гэсэн чи би тэнцсэн Франц руу явах гэсэн тэгсэн гисэн гэхэлэр амар хөдөлмөрлөлтөг байсан баг. Тэгээд ингэж хөдөлмөрлөж одоо ингээд хичээлд яг сууж чиний яриа гарч бас ингээд аягүй их сууждаг, сууж хийдэг гэж ярьж байна те. Яг ийм юм яг чи энэ сууж хийх хэрэгтэй гэдэг 10 жилээсээ одоо суусан уу? Эсвэл хаанаас ингээд яг сууж л хийх хэрэгтэй юм байна гэдэг энэ ойлголт ингээд орж ирсэн бэ? Ер нь ойтмойт багчаар тэгэл төгөлж байгаа л багтай байсан байлээ. Одооноос болохоор ер нь цагийн үе цагт нь ер нь хоош тавихгүйгээр ер нь 2-3 жилийн өмнөс тийж хичээж ажиллаж байгаа. Тэгснээр одоо бид ер нь их ачаалал найгуу баг болж байгаа. Гэтэ ер нь багаас айгуу тийм шалтай төвт байсан. Ер нь нэлээд шалтай багтаа барилддаг байж байгаад манай хөшөөмэйгийн нэг 80 насны ойлгохгүй юу? Тэгээ хүүхдүүдийн барилдсан болоод хамаатын бүх хүмүүс ирсэн. Тэгээ тэрэнд нь би төрүүлэх нь тодорхой. Тэгсэн чинь аав аваачаад нөгөө наваг хамгийн ихний даван дээр нэг
надтай үзүр төрөнд таарч магадгүй гэсэн нэг хөвгтө таарчихгүй юу? Тэгсэн нөгөө төрөнд би унтсан. Тэгээр баахгүй, тэг өдөржингөө үйлсэрсэн. Наваг тэрдээ ахаж яах цаах барилдсан. Хамгийн сүүлд барилдсан бол би давчхаа сэл гэж ойлаа. Тэгээд ерөөхдөө мангар багаас шартай байсан. Тэг аав ээж ер нь бас нөлөө амирх байгаа. Багт чинь тэгэл аав ээжээс их айн. Нилээ тэгэл аав мавд бол ахуулна шээ, сайн ахуулна шээ. Битээр чинь аав битээр чинь тэгэл 100 болохоор нөө атом бол гээл наадам гэсэн явчдаг. Аа тэгэл тэр хооронд чинь тэгэл нилээ их юм сорно. Я багаса шартай байсан болохоор тэр их нөлөөсөн л баг гэж боддоо шээ. Хүн тэр нь бууж өгт орго. Тэгээ хүмүүс ерөөдөө жоохон ингээд хүн дүр нь ямар нэгэн байдлаа жоохон ч ихсэж тийм шар авах юм бол шартаа хортой авах юм бол бас зүгээр ах. Тэгээ ер нь тэгээ ер нь зоригтой болчих юм бол хүссэн үсээгүй тэгээл хүн чинь хөдөлмөрлөө суугаад эхэлт юм гэлээ. Тэгээ ер нь ямар нэг юм тэмүүлээд эхлэх юм бол. За тэгээ манай үзэж байгаас зөндөө олон Монголоос бас зөндөө олон оюутнууд бас 10 жилийн хүүхдүүд 10 жилээд төгсөж байгаа хүүхдүүд аявих үздэм байлээ. Бас нэг гадаадад энэ тэнд ажиллаж байгаа сурч байгаа хүмүүсийн тухай сонсож мэдээд хаана ямар болцоо байгааг аявих судалдаг юм байлээ. Тэгээд тэр оронд тим чиглэлээр ингэж тэгээд IT-ийн чиглэлээс хүүхдүүд аявих судалдаг юм байна. Тэгээд IT-ийн чиглэлээр хүмүүсийг аявих асуудаг. Тэг өнөөдөр чи ингээ манай 3 дахь IT-ийн салбарын хүн маань нэвтрүүлэгт орлоо. Тэгээд би их баяртай байна. Манай монголчууд их тал талд ерөөсөө IT-ийн салбараар бол дэлхийн орон оронд байдаг юм байна гэдгийг нэвтрүүлгийн төвшөд судалгаа хийж байхдаа мэдсэн. Тэгээ манай монголчууд үнэхээр мундаг. Бас тэр олон мундаг монголчуудын нэг нь болоод бүгдийн том судалгаан дээр ажиллаад эх орныхоо нүүр царай болоод ингээ явж байгаа чинь баяр хүргэе. Ер нь гадагшаа тэтгэлэг олоход доктор тог тэтгэлэг индэд хин төтөлөг төсөл дээр ажиллах тиймэрхүүнүүд бол олдно. Аа тхийн тулд одоо жишээ нь зөвхөн одоо докторт явах чинь хүмүүс бол одоо эхлээд яхад судалгааны чиглэл нь айгүй тодорхой байх хэвээр. Эхлээд болцны хангасан байх хэвээр. Энэ бол мастер гэсэн ялгаа байхгүй. Аа тэгээд эхлээд болц хангасан. Аа тэгээд дээрэс нь эрдэм шилжилгээний өгүүлэлтэд байх юм бол тэр нь давуу тал болно. Аа тэгээд яг тухайн судалгааны чиглэлээр одоо а Монголд ямар нэгэн тийм ахиц гарцсан ч юм уу те өөр одоо ямар нэг ахиц гарцсан тухайн эрдэм шилжлийн өгүүлэлтэд тухайн судалгааны сэдвээ тусгацсан те тийм юм хэвлүүлсэн байх юм бол айгүй том давуу тал. Тэгвэл ч докторт бол айгүй асуудал. А тухайн одоо судалгаа гэдэг чинь айгүй том үзүүлэлт болчихж байгаа хгүй юу. А тэгээ эрдэм шилжлийн өгүүлэлт хэвлүүлсэн байх юм бол тэр нь айгүй том үзүүлэлт болчихж байгаа. Тэгвэл профессорын тэтгэлэг, сургуулийн тэтгэлэг, сургуулийн тэтгэлэг, улсын тэтгэлэг гэж айгүй олон тэтгэлгүүд бол зарлагдана. Аа мастерт бол мэдээж хамгийн түрүүнд голчтон. Мастер хийх гэж байгаа бол голчч сайн байх хэвээр. Аа тэгээ дээрээс нь юу байх хэвээр? Хилээ авах, хилний оноотой байх хэвээр. За тэгээ дээрээс нь reference letter эсвэл motivation letter ч юм уу те. Ер нь яагаад чи одоо ингэж энд сурах чагаа. Тэгээ дээрээс нь ямар хүнээс одоо тодорхойлт авсан байдаг гэдэг чи аюуч хол. Тэгээ амжилт гаргасан амжилт чи угсаа CV дээр ч юм бол орооч шүү дээ те. Тэгэхээр тиймэрхүү болоод ерөөхдөө хангацсан бол тэтгэлэг олох нь бол өөрөө ер нь асуудал. Тэтгэлэг бол жил болгон зарлагддаг. Жил болгон энд энэ тийм сургуулийн гоё гоё тэтгэлгүүд зарлагдана. Хамгийн гол нь өөрийгөө тэрэндээ бэлдсэн байх юм бол тэгэл асуудал. Тэгэхээр өөрсдөө сайн бэлт хэрэгтэй л гэж залуучуудтай ер нь хэл хэрэгтэй. Одоо би өөрийнхөө нэг Hollywood хэлжсэн шавнер бавнер тэгэл та хичээл зааж ирсэн хүүхдэд. За, ийм юм хийчихэтэй. Энийг хийчихдэг юм бол ийм тэтгэлэг байна. Ингээ тгий гэл. Чи одоо ингэ чих хэрэгтэй гэл. Шахаал тэгэл болох байлгүй. Уу ингээд нэрэ гинт нэг юм асуумаар санагдаад. Монгол багшлаад яг энэ мэрэгчлэрээ ингээд сурч мураад ажиллаад явж хахад бүр амар шантрах үе байсан уу? Бүр ингээл за би юу нэ баран юу чигээ яваад байгаа ч гэдэм үү. Бүр нэг ундэн штэ заримдаа хүн хямарч мэмрал. Би нэг сургуульд 4-р курс, 3-р курс байхад нэг сүлжээний улсын олимпиад гэж анх зохион байгуулагч эхлээд тэгэхээр нь улсын олимпиад ордог баатар болоод 3-р курст очисон чинь авдгүй. Аха. Тэнгүүт нь за дараа жил орно гэдэг. Тэгээд дараа жил нь орсон юм. Аха. Гэсэн чинь орсон чинь улсын олимпиадад төрүүлж чаддаггүй. Багаар 2-р удаа орчих тийм багаараа. Аха. Тэгээд бүр шар хөдлөөд ямар сони юм бэ гэж таар. Тэгчээд тэр үед нөгөө баасан дорж тэгээ алтай алтай гэд хөөхдөд тэсис одгоос тедэрт ялгцсан. Тэгчээд дараа жил нь багш болсон гутай оюутнуудаа бэлддэг, ихгүй юу?
Тэгээ багшлалтаа амлалт өгч жаад. Энэ жил заавал төрүүлнэ гэж амлалт өгсөн. Тэгээ оюутнуудаа бэлцэж ахиад төрүүлдэг юм. Ахиад 2 дугаар авчих. Тэгээ оюутнууд. Тэгэл аймаар шатарсан. За ер нь ерөөсөө л угаасаа би төрүүл чадахгүй юм байна. Угаасаа энэ мэрэгчл угаасаа би өөрөөс чадахгүй юу ачаа таашлах чадахгүй юм байна. Билтэйч угаасаа амжилт чадах гараа чадахгүй юм байна гэж бодоод. Тэгээд тэр зун нь тэгээд хаврынд ихтэй. Тэгээд зун нь жоохон амарчаа. Тэгээд намар орж ирэнгүүтээ шаардлага болт. Тэнгүүт за ерөөсө дараа хавар хүртэл одооноос оюутнуудаа бэлтгэж авна. Шууд намар нь сургууль дээр олимпиад зохион байгуулалт тэндээс хүүхдүүд бэлтгэж аваад тэнгүүтээ хавар хүртэл ерөөсө өдөр шөнөөрс нөгөө хичээл тараал бэлтдэг. Хичээл тараал бэлтдэг. Тэгсэр ороод дараа хавар нь тэмцээнд ороод эхний 3 байр бүх байруудыг авчихсан. Оо ямар гоё. Тэгэл жоохон урам авчихсан та. Гэтэ нэг надаа бас нэг оюутны түүх манай нэг шав амар гоё түүх. Тэр надад бүр амар одоо тийм мотивац бас өгчээсэн. Нэг оюутан ерөнхийдөө олимпиад бэлжсэн чинь жоохон муу нөгөө хэдээсээ. Нөгөө хэдээсээ бүр хамгийн баг муу. Тэгээд нэг хүүхд тасгаар болсон гэсэн юм би шалгалтахгүй. Тэгээд угсаа за нөгөө хүүхд тасгах байхтай гэж бодсон юм чинь өөр нэг хүүхд тэр олимпиадын одоо тэр шалгалтын дээр ирэв байхгүй. Тэнгүүт нь би нөгөө хүүхдээ нөгөө муу хүүхдээ олимпиадын багт оруулаад. Тэгсэн жоохон явчихсан нөгөө муу хүүхд чинь над дээр ирэнгүүтээ. Багшаа хойлоо уулцъя. За. Тэгээ уулцъя чи. Би олимпиадын багаас гарлаа. Яаж юм гэсэн чи. Наваа гэрээсээ муу гэд манай багийн хэд төр ер нь бүгд тэгж яриад буруу нэ сонгоцсон гэдэг. Би гарлаа. Тэгэхэр нь би мотив маяглаад чи угаасаа чадна би чам сонгосон. Тэгэл одоо болоо сайн бэлтээ сайн уур. Тэгвэл багшаа надад ангийн төлөөр өгч. Би шүн болгон ангид хамжээ. Тэгэхээр нэг ангид төлхөр өгчихв. Тэгээ нөгөө чинь хийж яваал. Оваагайгуу сайжирчин та гэсэн чи ахаалын үд ирээд ухшаа би боллоо. Тэгээ яасан гэсэн чи. Манай өвөө эмээ хоёр хойл өнгөрчлөө. Ерөөсөө би боллоо. Тэгэхээр нь би бүр за өвөө эмээ чи чамга одоо дэрэс тарч байгаа. Тэгээд ерөөсөө ингээ хардیں۔ Одоо чи тэгэхээр чи ерөөсөө өвөө эмээдээ батлах хэрэгтэй. Чамга одоо олимпиад усын олимпиад орох гэж тийм өвөртөж бодож байгаа юм чинь. Бодгоод ингэж өнгөрсөн юм чинь чамаг одоо ингэж амжилт гаргана гэж мэдчихсэн байж та. Одоо чи батал. За. Яа нөгөө чи утсаар ороод олимпиад очоод 3 дугаар ирэнд орсон. Аа за. Агаара. Тэгсэн нөгөө чин башаа би танд амлалт өгье. Ямар гэсэн чи одоо удахгүй нөгөө нэг олон улсын олимпиадд нөгөө Монголоо төлөөлж явах хүүхдүүд сонгох тэмцээн дээр би төрүүлээд тэгээд Монголоо төлөөлж юу Катар руу Азийн тэмцээнд явна гэх. Тэгэхээр би заачлаа чамаг гэдэг тэгсэн чинь нөгөө чинь харж байгаа. Тэгснэ нөгөө чинь сарын дараа нөгөө тэндээ төрүүлээд. Хөө за. Тэг мөнхөт Батбаяр гээд нэг хоёр хөт байгаа. Тэгээд нөгөө хоёр манд төрүүлээ багаараа Монголоо төгөө Монголоо төрүүлээд. Тэгээд бид гур анх удаа Монголоо төлөж Бээжинд орчонготой 3 дахь удаа анх удаа бүр шагналт баримт авч ирсэн. Монголоо төлөж. За яванд лаг юм бэ. За баяр үргээ. Тэгээд тэр үед нэг яг тэр нөгөө нэг шагнал аваад одоо ингээд байр зарлж байгаа шүү дээ. Байр залхын өмнөх нь би нөгөө хоёртойгоо ингээд байжсэн чинь нөгөө хоёрт ихний онлайн юунесээ тэмцээнээс гарч ирчихэд. Тэгсэн чинь ямар муухай цариг тав юм гараал ирэхгүй. Яасан гэдгийгсэн чинь. Амар хол юм дээр алцчих шиг боллоо л гэх. За яах вэ? Тэ хоёр одоо ингээд яаж байгаа 50 байж байгаа одоо практик сайтчих. Аа нөгөө хоёр чинь ороод ахаа нөгөө практик санаа гарч муухай хоёр юм гараал. Яасан гэсэн чинь. Сүүлийн 5 бодлого дээр айгүй хангалтгүй хэлжлээ. За яах вэ? Тэгээ гурлаа ингээл юу цаа нөгөө дөнгөө үлэх гэл нөгөө их чи бүр ингээ шаналцсан доош хаацсан. Би ч тэгэл за ямар нэг юм болж магадгүй гэж санагтаад. Тэгээ ингээ камера барьцсан тэгсэн чи ингээ 3 дугаараас эхлэх зарлсан чинь Монгол хэл зарлтыг. Тэгээ тэгсэн чи нөгөө их чи босоол уулаа. Тэгэл ер нь тэр түүхээс харахад ер нь хүн муу гэж болно тий. Тэг ямар нэгэн байдлаар чи өөрөө муу гэж бодож болно. Гэтэ хичээх юм бол чи амжилтанд хүрнэ. Бүр химжилгүй амжилтанд хүрэх чадна. Тэгэхээр сайн суух хэрэгтэй, сайн хичээх хэрэгтэй. Гэтэ хамгийн гол зүйл нь эрүүл мэндэ алдаж болохгүй. Сууж байгаад эрүүл мэндэрээ хогсон, ер нь хогсож байгаа ер нь зөндөө төвхөд би ер нь мэдж байгаа болохоор ерөөхдөө суухтай айгүй зөв суух хэрэгтэй. Зөв суух гэхээр одоо сууж болно тий. Тэгээ бас хаяа ингээд нойр хоолоо зүг тааруулаад хажуугаар нь дасгал хөдөлгөөн хийгээд сайн хийгээд хөдөлгөөнтэй байх хэрэгтэй. Тэгжиж ер нь бас амжилт дүрж тэгэхгүй ингээд
өдөр шөнө ингээд суугаалах юм бол би чинь ингээд олон ингээд дорслоо. Чиний яг хөт ингээд мэдлэг чинь ингээд байгаа мөртлөө эрүүл мчи ингээд доошоо эсрэг хоёр зүг рүү яваад гэсэн. Тэгэхээр энэ хоёр баланслах хэрэгтэй л гэж. Аа за за ястаа амар гоё төөх baina. Энэ би ингээд бүр шал өөр хүний төөх ярих гэж байгаа юм байх гэсэн чи яг хажууд чинь тохиолдсон юм ярьж ярьж бүр ингээд гоё сэнэ гэдэг. Би бол тэр төөхийг энэ хүмүүст ярих амар дуртай. Тэгээд тэр хоёрт маань ч одоо ер нь бол ингээд дагшаа удчихаа тэг явах гэж хичээж байгаа бах. Ер нь бол надад ер нь одоо баг ахшиг ингээд ахаал гэдэг үү. Заримдаа ахаалцсан, заримдаа багшаад болцсон л юм чи. Тэгэхээр та нарын энэ мэрэгжил тархины одоо сэтгэн бодох юмтай амар холбоотой байгаа шүү дээ. Тэгэхээр яа гэм бэл гэж нөө идэх хоолноос шалтгаалж хүний тарих ажиллах нь илүү сайн эсвэл илүү муу энэ төр байд юм биш. Тэгэхээр бас хоол унд сайтай, сайтай байхдаа бүр нөө үрийн төрлийн хоол унд сайн идэх хэрэгтэй юм биш лээ шүү дээ. Самар өөр мөр энэ төр. Тэгэх юм бол бүр илүү сайн сэтгэдэг гэсэн шүү дээ. Багш байхын сайхан нь юу вэ? Багш. Багшаараа ажиллах юм. Би ч одоо анх багшаар ажиллахын дээр тийм гоё сайхан гэсэн мэддэг байсан. Тэгэл хамгийн анх нөө одоо оюутнууд миний юм заасан оюутан ямар нэг амжилт гаргаад ч юм уу те ямар нэг сурчаад яг дараа нь үнэн сэтгэлээс ингээд багшаа танд баярлаа. Ингээд таны ачаар гэсэн одоо таны ачаар ингээд амжилт хүрлээ. Таны заасан юм ингээд хэрэгжүүллээ. Баярлаа гэх юм. Тэгэл ерөөсөө тэр чинь ингээд тэр бүтэн өдр чинь ингээд ерөөсөө оо ингээд ажилласан шүү дээ. Гэцаанасаа нэг аваар гоё ингээд нэг огшоод явчих тийм лээ. Тэгэл оюутан амжилт гарах гэж чинь тийм тэр Аазад бол нөгөө хэрэгтэй харагдахгүй гэсэн би ч бараг тэрэнд ойлгоод байгаа юм шүү. Тэр багш авах их гоё юм байлээ. Надаа өөрөө нөгөө надад тус амар гоё гоё багш нар байгаа. Тэгэл урт гоёр содлэг гээл намайг сургуульд авчилжсэн багш нар маа. Тэгэл энэ багш нартай ажил хамт ажиллах юу аюу тийм гоё мэдрэмж, гоё энергитэй. Тэгээ манай мууси багш нар бол айгүй мундаг гоё гоё энергитэй гоё хүмүүс их бий. Тэгэхээр чи тэр дунд чинь орохоор их ер нь багш байхдаа олон их дурлалах юм шиг л. Аа. За би дахиад нэг шал өөр нэг юм асууч юм. Монгол хүний хамгийн сайхан зан чанар нь чиний хувьд юу гэдэг вэ? Монгол хүний сайхан зан чанар нь. Аа. Авторч шат гэмүү. За тэгээ. Ер нь бол би одоо аавыгаа хачаа хүн чинь нэг Монгол хүн чинь тийм ер нь айгүй тийм тусч тэгээ дээрээс нь айгүй тийм гүндүү нэг сайхантай нэг нэг тийм аливаа юмд нэг тийм гуграал нуураа шатраад байхгүй тийм байх ер нь бол Монгол хүний нэг тийм одоо байх ёстой эрэгтэй хүнд бол байх ёстой чанар а эмэгтэй хүнд болохоор тийм Монгол хүний нэг одоо эмэгтэй ч одоо Монгол хүний цэврэг чимт тий зан гэж ярьдаг шүү дээ тийм эмэгтэй хүмүүс нь бол айгүй тийм чирэг чимтгий за дээрэс нь тэгээд монгол ортод одоо монгол эмгтэчүүд чинь айгүй тийм гоё цаагаар гоё халамжтай тийм байдаг та тэр л ер нь монгол хүнийг айгүй тодорхойлт юм болов уу гэж боддоо шүү дээ тэгээд дээрэс нь ахад нэг ер нь миний ажилласан юм болохоор ерөөхдөө монгол хүмүүс хааж очсон ер нь бол тухайн газар та дасан цогцох ч одоо маш өндөр тэгээд дээрэс нь айкун нэлийн өндөр юм шиг байгаа ер нь бусад хүмүүсээс тэр ер нь миний бодлоор тэр өссөн газар нутгаас ирэх болтой байхгүй айгүй тийм төлөвтэй сэтгэж чаддаг. Одоо хайцгаас гадуур сэтгэдэг гэх юм уу. Тэр нь болохоо өөрсөнд айгүй давуу тал болдог ч юм уу. Тэгж ойлгоод байна шүү дээ. Нэрээ тал юм ээ. Уужим газар өссөн сэтгэдэг тийм болоо. Багаас өрөд гэдэг байхаа. Тэгээд ерөөс ингээ хаа байсан хол сэтгэдэг. Тэгээд гадаад хүмүүс одоо ингээл цуг ажиллаж байгаа нөхдөд бүхдүүд ингээ хараал ажиглаад байгаа. Ер нь л их тийм жоохон баригдмал. Тэгэл ер нь л нэг тийм одоо нэг тийм сэтгэж байгаа ч гэсэн нэг тийм дотгочсоо ч юм уу те. Ерөөсөө энийг л хийх хэрэгтэй. Ингээд нэг юм даа л ингээд бид төр чинь монгол хүмүүсийг ажиглаад байхад ер нь хаан жоо оюутнуудыг би ажиглаад байхад сэтгэж байгаа нэг арай л нэг өөр сэтгэд. Тэр нь энэ гадны орнуудад очиход яг үнэлэгдээд тах шиг байна те. Тэрнгүүрээ л ер нь үнэлэгдээд тэгээд дасан зогцох чадвар өдрөө аяг үнэлэгдээд тах шиг байна. Би ч гэдэг одоохондоо жил хагаслалж болохоор өшөө тэгээд удагдсан өшөө их юм мэдчих. Туршлага урдлах байх гэж найдаж байна. Миний нэг таньдаг хүүхдээ ярьж ирсэн байхгүй юу? Нэг шивэд найцтайгаа юм шин тавилга өгсөрөх гээд зүгээр л одоо нэг төмпүшг шиг тавилга. Тэгсэн чинь найз нөгөө төмпүшгийнхаа тайлбарыг гаргаж ирээл ингээд
төбөө шиг яаж огсрох зааврыг уншаад байна гинэ. Одоо баг ямар эрэг болтын хаана нэг бүгдийн ингээд. Тэгсэн чинь нөө тэр монгол хүүхэд хүлээж дисггүй бүр хамаг цагийн явдлах нь юу сүртэй ингээд очиад нөгөө тийч уншиж байгаа хооронд нөгөө төбөө шиг огсраад тавьчихсан гинэ. Тэгсэн нөгөө тийч хүчирснээ бүр ингээд шокнд чи яаж энийг хийсэн юм бэ л гэсэн. Тэгэхээр нөхөд ингэ зүгээр өөрөө ингэ харахаанаараа ингэ бодоод хийчлээ энэ төрийг тайлбарлсан чинь бүр ингэ шүтээл зүгээр боо юу болсон гинэ. Өөртөө хараа нөгөө тайлбарын л уншаал яг ингэ зааврын л дагуу хийх ёстой гэсэн тийм ойлголттай байтгал юм байна л. Тэгэхээр нөгөө манай монгол хүмүүс юмыг юмаар ингэ орлуулчихдаг ч юм уу ингэ л нөгөө ингичж болно гэдэг нэг тийм жоохон сэтгэлгээний хувьд арай нэг өөр байх шиг байгаа тий. Тэгээд тэр багасаа бас нэг өссөн хүмүүсэл тийм шиг байгаа ер нь. Аав ээж ягаад харж өссөн ч юм уу тий. Энэ зүйлүүдэд тэгээ хадгалаад аль болох алдчихгүй шиг яваад байл тэгээд хөгжих уу манайх. Одоо тэгээ Монголын тухай мэдээллийг онлайнаар энтер авахлаар хэвшлэн бараа мэдээх гардаг тий. Тэгээд яг ийм юм дээр ямар шүүлтүүртэй хандж гээ, ямар санагддаг вэ? Ямарыг нь аваад, ямарыг нь хайж гээ. Оо тэгэл ерөнхийдөө ер нь тэг гарсан мэдээллүүдийг хайлталт ер нь их их навчдаг. Зүгээр хайлталт аваа ойч нь. Уусаа тэгэл бага юмнуудын та тийм болж байгааг одоо хараад одоо зүгээр ингээ өнгөрөхгүй бас хараад авчийн. Тэгээд сайн зүйлүүч гэсэн бас ер нь айгүй их болж байгаа. Жишээ нь одоо тэр лантун дохиогийн тэр хүүхд талгачд бол амар гоё юм хийж байгаа. Тэгэл тийм их өнгөрөхнүүдийг бас хажуугаар нэг сайн саартан хослуулаад ингээ авчийн. Гэхдээ онлайнд одоо ингээд бас хажуугаар нь ингээд муу сар мэдээ гарахаас гарахтаа одоо дайландуулаад одоо нөгөө галан дээр тос гэдэг шиг бас нэг хажуугаар нэг бизнес хийж байгаа нөхдөд их байна л да. Тэр нь одоо юу вэ гэхээр өөртөө одоо ямар нэгэн тийм саар мэдээ тавиад тэр хүнд хутлаа. Тэнгүүд тэрний цаана болохоор ямар нэгэн тийм одоо хортой скрипт ажиллаж байгаа байхгүй. Тэнгүүтээ тэрэн дээр ингээд дараалаад цаашаа ороод тэр хүмүүс одоо логин хийх юм уу те. Тайшаа орохын тулд энэ битиг үзэхэд логин нөгөө Facebook дээр логин нөгөө тэнгүүд нөгөө мэдхгүй хүмүүс жаах те. Логин чинь. Тэгээ юусерний пассворд нь пак багхгүй. Тэнгүүд энэ үр ихтэй ингээд нэг кибер аюулгүй байдлын талаас цахим аюулгүй байдлын талаас амар их тийм муу мэдэн дээр үнслээд сар мэдэн дээр үнслээд хүмүүс бас бизнес хийгээд байгаа байхгүй юу? Аа бизнес ч явах болоо хийгээд байгаа байхгүй юу? Аха. Тийм. Тэгэхээр нэгд алуу мэдээлэл шүүлтүртэй ханд хэрэгтэй. Хоёрд болохоор тухайн мэдээллийнхэн сорсыг ямар сорс вэ те? Энэ бол ерөөхдөө баталгаатай сорс юм уу? Үнэн мэдээлэл үү? Ямар нэг тохиолдлоор одоо энэ миний мэдээллүүдийг авах боломжтой юу гэдэг. Ер нь цахим мэдээллийг одоо цахим аюулгүй байдлын мэдээлэл мэдлэгээ дэвшлэх хэрэгтэй байхгүй юу? Ягаад тэгэхээр бид чи одоо нэг өдөр жишээ нь одоо нэг үхрэ хүртэл те чип зүгээр явцсан. Тэр үхрэ хаана явж байгааг хүртэл хараа явж байгаа шүү дээ. Хүн гэрээсээ. Тэгээ малчин Америкт. Тэнгүүч нь бүх юм ингээд технологид холбогдсон байхад бид нэр тэр технологид уусаад тэр технологийнхоо технологи ашиглах сурах хэрэгтэй байхгүй юу? Тэнгүүд хүмүүс болохоор зүгээр тэр технологи зүгээр нэг юм хэрэглэгч зүгээр ингээд нэг хэрэглэж байгаа. Гэхдээ яг цаанд юу явж байгаа, юу болж байгаа, яавал одоо чамд тэр технологич буруугаар хэлэх үү гэдэг мэдэхгүй. Тэгэхээр хэрвээ тэр технологид хэрвээ шилжиж байгаа бол давхар тэрний хадлаа ингээд мэдлэгээ бас өөртөө нэмжих хэрэгтэй. Анх шатны мэдлэг багтал болоо шүү дээ. Жишээ нь одоо ийм хатлаг байт юм аа, ийм цахим хатлаг байт юм гэдэг нэг жохон ойлгоцсон байхад хүн чинь тэр мэдээлэл рүү орох гэжсэн аа болохгүй шүү. Шууд бодож эхлэв шүү дээ. Тийм болохоор би бас одоо өөрийнхөө мэдрэгчлэлтэй холбоотойгоор 2-3 одоо нэг төгссөн оюутнуудтайгаа нийлээд нэг юм пэйж дээр ажиллаулаад ингээд бас ингэ хүмүүс жоохон мэдээлэл төргөө те. Ядаж нэг ойр дотны хүмүүстэй ч гэсэн ингэ мэдээлэл өгөөд тэгээд эвэл бас жоохон цаашаа ингэ тарахад хүмүүс нэг жоож гэсэн мэдлэгтэй болох гэж найтаал ажиллаулж байгаа бас. Аа за за. Тэр пэйж нэрийг нь хэлж болох юм байна. А болно. Cyber Security Matters гэдэг. Аа за. Ер нь бол хүмүүс ч гэсэн тиймэрхүү одоо цахим аюулгүй байдлын талаар мэдээллийг авах хэрэгтэй байхгүй юу? Одоо Монголд сая сүүлийн нэг хэдэн 7 хоног тийм янз бүрийн хөөх хөөх жижиг халдлууд болчлоо шүү дээ. Wandering scam гэж жишээ нэг гар одоо гадаадаас залхангуутай тийм тэгээ буцаага залхангууд шууд өөрийнх нь утасны төлбөр төр амир мөнгө нэмэгчтэй ч юм уу. Аа нэг бол нөгөө хаан банкны нэг сая нэг баг хэрэглэгчтэй мөнгө алдлаа шүү дээ. Өөрийнх нь данснаас мөнгө гарцсан гэдэгэл тэгснээр тэр нэг миний бичлэг үзсэн чинь нэг их ярьж хэлээ л дээ. Би яаж одоо миний дансны одоо
тэр дансны одоо нууцлог пассвортыг олсон би мэдэхгүй юм зөвхөн. Тэгсэн чинь ерөнхийдөө хүмүүс ингээд миний таамаг лж байгаагаар бол хүмүүс ингээд browser дээр өөрсдөө бүх юмруу одоо логин хийж байгаа бүх юмруу ингээд орж байгаа тэр password username үүтэй бүгдийг хадгалчихдаг байхгүй юу? Ингээд browser асууд штэ save хийх үү эсвэл ингээд одоо хийхгүй гэвэл тэнгууд хүмүүс ингээд хадгалаад байдаг байхгүй юу? Тэгэл тэр browser дээр ороод шууд Facebook гэж орохгүй шууд ингээд автоматар ордог тий. Facebook дээр password бүгд хадгалчихсан байгаа юм чи. Тэнгууд нөхрийн хичээн юу нь болонгод password нь тэр банкныхны username password гэдрүүд нь тэр browser дээр хадгалчихсан байсан. Тэнгууд тэр нэг жижигхэн нэг скрипт явуулгууд тэр browser дээр хадгалсан байгаа username password бүгд шууд нөгөө нэг хүн рүү явуулгууд тэн дээр бүх username password-ууд нь шууд давхар тэр одоо хүн дээр очих гэсэн үг байхгүй юу? Browser history-ийг шууд хчихрээ гэсэн. Тэнгууд тэр password username password-ыг алтчихаа. Минийхоор бол тийм нэг боломж нь тийм байсан байж магадгүй гэл. Гэхмэчлэн ингэ амар зөндөө бол юм уу байгальтай. Тэгэхээр хүмүүс өөрсдөө жоохон тэр тал дээр ер нь мэдлэгээ сайжруулах их зүгээр. Ер нь бол ямар нэг сайтууд руу ороход таны мэдээллийг энд одоо ингэ хадгалж үлдэх гэж байна нөө cookies ч юу ч үлээ нэг юмнууд гарч ирэх гэж байна. Ер нь no no л гэх хэрэгтэй юм байна шүү дээ. Аюулгүй байдлаа бодоод. Шир одоо баталгаатай сайт бай тээ гэдэг ч юм бас их чухал л таа. Одоо нөгөө нэг сайт дээр орох болгонд өөрийнхөө нэр устайгаа, утасны дугаар, одоо банкныхаа картны дугаар хамгийн юмыг тэмдэглүүлэх шаардлага үүсээд байгаа болохоор бас амар бодоштой юм байна тий. Тэг ер нь тэгэл цахим аюул байдал гэдэг ч юм тэгэл одоо айгүй тийм том сэдв болчиход байна шүү дээ. Бүх юм цахимд шилжсэн. Бүх мэдээлэл, бүх юм цахим шилжсэн. Тэгэхээр тэрийг хамгаалахгүй бол тэгэл та шууд ерөөсөй байх. Та ерөөсөй таны одоо жишээ нь янз бүрийн зургийг аван гутаа тэнгүүтээ шууд ингээд интернет шууд пабликаар татчихсан шүү дээ. Тэгэл яах вэ та шууд таны нөгөө нэр төрч шууд наас доошо гихмичлээ ингээд ер нь маш их юмнууд цахим одоо хадталгаар үлдэрч байгаа. Энтэй холбогдуулаад Black Mirror гээд цаврал кино үзчихсэн үү? Цаврал кино одоо энэ сүүлд гараад байгаа. Black Mirror. Black Mirror үзэв би нөгөө Mr. Robot гээд тийм ер нь бол халдах одоо хакерт холбоотой тийм цуурлаг үзтээ. За манай нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс олон би бас чам зөвлөөд бишээ санал болгож байгаа шүү дээ. Энэ кино заавал үзээрэй. Black Mirror гээд цуврал гэдэг ингээд саяхан 2 дугаар сезэн гарсан. Тэрний 1 дугаар сезэн дээр хакерчд за хүмүүсийн камерыг ашиглан хэрхэн яаж одоо зураг дүрсмэрс юм энэ одоо аваад эргээ тэр хүмүүсийг тэрүүгээр нь яаж занл хийлж байгаа талаар тэр кинон дээр бас гардив байлээ. Үнэхээр байж болохоор тэгтээ яг тэр яг ирээдүг бодож харж хийсэн магадгүй юм аюул одоо дэлхийн хүн амд нүүрлэхээр байна шүү л гэж хийсэн кино байлээ. Тэгээ тэрийг бас нэр үзчихэд бас ингээл санаа юм толгойд орохоор л юм байлээ. Яг наа чиг мэдлэг муутай байгаа юм хүмүүс одоо энэтхэн мэдлэггүй хүмүүс бол үзэх цайлахгүй хэрэгтэй юм байлээ шүү үзэгчтэй гэд хэлчихий бас талмаар нь. За тий өнөөдөр Ган Баяр маань цагаа зориулаад маш сайхан зүйлүүдийг ярьлаа. Тэгээд маш олон зүйлийг мэдэж авлаа. Тэгээд бас залуу хүн гэхэд үнэхээр мондөг байна. Бас чамаас би өнөөдөр хамгийн сайн мэдэж авсан юм хүн шартай байх хэрэгтэй байна. Уйгхгүй хөдлөмөрч байх хэрэгтэй юм байна гэдгийг маш сайн ойлгож авлаа. Тэгээд манаас үзэгчд бас энэ тал дээр бас маш их дүгнэлт хийж байгаах. За тэгээд бид нарт ингээд цагаа зориулаад ажлын өдөр шүү дээ ингээд цагаа зориулсан маш их баярлаа. Тэгээд за ингээд ямар ч сайн дараа нэвтрүүлэлт ороод хүмүүстээ багтаач гэсэн нэг мотивац ч юм уу те эсвэл зүгээр мессеж хүргэж чадсан бол тэр нь тэгэл гол зорилго болчихж байгаа. За тэгээд Монгол цугаа аав ээж болоо хамаатнуудтай дээрээс нь одоо Монгол сэргийн сургуулийн багш нар болоо оюутнуудтай бас мэдэргийа. Удахгүй тэгээд ихэнх сараад очихлаа. Тэгээд найзуудтай удахгүй тэгээд бөөндө нийлээд энэ тэрнгээр аялах баха. Хүлээж байгаарай л гэж хэлээ да. За баярлалаа. Ингээд энэ удаагийн маань зочин Ган Баяр байлаа. Итали улсаас байлаа. Ингээд дараагийн маань зочин бас нэгэн өөр улсаас, бас нэгэн өөр зочин байх болно шүү. Ингээд дэлхийгээр тарсан монголчууд маань бэбитэйгээ онлайнаар уулзаж, бэбиндээ өөрийнхөө мэддэг, туршлах хуримтлуулсан зүйлүүдээс зөвлөгөө өгж байгаа юм шүү. Энэ бол онлайн зөвлөмж нэвтрүүлэг байлаа. Positive Mongolians Online төсөл. Ингээд дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай.